Төмөнд хоёр төвчлэн маний үзэж байна. За энэ төвчлэр Япон улсын одоо анхаат аймаг болгонд нь салбартай юм ажил юм байна. Худалдааны ажил юм байна. 1-3 хүний сонгон шалгалтаар амжсан байна. Ажлын цагийн хувьд 10-19 цагийн хооронд сарын цалин маань 20,000-аас эхлээд өсөж явах нь бонустай. 7 өнөгтөө жилдээ 120 өдөр амардаг. Илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвчлэн үед энэ хоёр ба түүнээс дээш төвчлэнтэй гэсэн байна. Энэ ажлын маань ярьсан мөн хаус аргач юм маргааш байгаа. Тэгэхээр та бүхэн маргааш 12 цагийн ажлын төлөвлөгөөт өрч байна. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.